Эх орноо, улс орноо, тэ хайртай хүмүүсээ харахдаа бид нар ч гэсэн сэтгэл маань яавал энэ агаарын биднээс шалтгаалах зүйлээрээ тэ ингээд бид нар одоо өөрийнхөө хайртай хүмүүсийг хамгаалах вэ гэдэг зүйл бол шууд бидний одоо тэ оюун бодол, зүрх сэтгэлд хамт байж байдаг. Тэгээ би энэ бүтээгдэхүүнийг анх харахдаа үнэхээр гайхалтай, одоо гадуур байдаг зөндөө йонжуулагч байдаг тэ агаар цэвэршүүлэгч бол байдаг. Гэхдээ тэднээс өөр давуу тал олонтойг нь харж байсан юм аа. Тэгээ та энэ яг тэр давуу талуудыг нэг ярьж өгөөч. Аха. За, Жемагийн нөгөө агаарын онжуулагч бид нар ярьдаг цэвэршүүлэгч гэдэг үг хэрэглэхгүйгээр агаар ионжуулдаг гэдэг үг хэрэглээд байгаа байхгүй юу. Тэгэнгүүт эхлээд нөгөө ионжуулагчийн талаар ахиад нэг ойлголт авах шаардлагатай болдог. Тэгээ цэвэршүүлээд ионжуулна гэд энд одоо агаар ионжуулагч гэж бид нар нэрлэж байгаа ч гэсэндээ ионжуулаад дахиад цэвэрлэдэг ойлголт хамт явж байгаа байхгүй юу. Тийм учраас энэ жирийн нэг агаар цэвэршүүлэгчээс хэд дахин илүү чадaltaй ойлголт.